Нийслэлийн хэмжээнд албан ёсны зөвшөөрөлтийн 10 аж ахуйн 1600 гарын тээврийн хэрэгслээр такси үйлчилгээ үзүүлж байна. Тэгвэл нийслэлийн тээврийн газраас жил бүр эдгээр такси үйлчилгээ эрхлэгч байгууллагуудын үйл ажиллагаанд хяналт шалгалтыг хийдгээ. Энэ жилийн хувьд такси үйлчилгээ болон такси дуудлагын үйлчилгээний гэрээтэй аж ахуйн 1 байгууллагуудад мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгөх мөн гэрээгүйгээр такси болон такси дуудлагын үйлчилгээ эрхлэгчдийг илрүүлэх илэрсэн зөрчил дутагдлыг арилгахад чиглэгдчихэ. Такси дуудлагын үйлчилгээгээр хэрэглэгчдийн хэдийн танилцуулсан 1919 такси дуудлагын нэгдсэн төвийн хувьд такси үйлчилгээний стандартын дагуу үйл ажиллагаа явуулж байгаа төдийгүй такси дуудлагын төв хөдөлгөөнт төхөөрөмжөд зориулсан такси аппликейшн чилжсэнийг нийслэлийн тээврийн газраас сайшааж байлаа. За, нийслэлийн тээврийн газрын даргын батлсан удирдамжийн дагуу такси үйлчилгээ эрхэлж байгаа аж ахуй нэгж байгууллагууд болон одоо гэрээгээр хууль бусаар такси үйлчилгээ эрхэлж байгаа аж ахуй нэгж хувь иргэнд ийм удирдамжтай шалгалт явагдаж байгаа. Өнөөдрийн хувьд бол энэ Элит ноён ХХ компани болон дуудлагын такси үйлчилгээ эрхэлж байгаа 1950 аж ахуй нэгжлэр шалгалт хийгдэж байна. Энэ аж ахуй нэгжийн хувьд бол одоо урд өмнө удаа дараа шалгалтж байсан бас дадлага туршлагатай ийм хамт олон байгаа. Нийслэлийн тээврийн газар нь албан ёсны гэрээгүйгээр такси үйлчилгээ эрхлэгчдэд хяналт тавьж арга хэмжээ авч байгааг албаны хүн хэлж байна. За, ингэхдээ дөрвүүдийн замын цагдаагийн хилтэстэй хамтарч ажиллаж байгаа төдийгүй зөвшөллийн тухай хуулиар торгуулийн арга хэмжээ авч байгаагч сануулж яллаа.